байшин амьдрнаа гэдэг. Таны уушиг энэ. Ер нь тэгэд уушиг гэлтгүй таны эрүүл мэндэд тустай гайл ойлгочих. Ер нь тэгэд ганцхан зоноо удирдал гэлтгүй дөрвөн удирлын цэвэр модон хаустай болох хэрэгтэй. Маш боломжийн үнээр богинохон хугацаанд та өөрийн гэсэн ийм сайхан модон хаустай болох боломж. Бай. Хос дүнц, хос чаргал хатхан байна. Хүүхдийн найрамдал цуслангийн Баянгол амралтанд яг одоо бүгд баригдаад дуусч байна. За би энэ дэс олон юм яриад яах вэ? Та энэ утсаар лавлаарай. Сайн асуугаарай. Сайн лавлаарай. Хамгийн гол нь хямдралтай үед яар, яар, яар. Та юу вэ нэ зөв? Зоны минь. Зоны минь. Тайм та. Аа, түрүү. Микро. Аа, зоны минь. Аа, баа гэж юус хэлээ. Зүгээр түрүүнд ярьсанаар л ярил. Чи чи юм блэ? Яг наадам руу орч явсан ч дээ. Зүгээр гоё ээж юм тийчээл ярьсан. Энэ зум бас амар олон тоглолт парти бас болох гэж байна. Бид нэг зэрэг зэрэг гоё гоё ара араас болох гэж байна. Нэг нь бол бидний сайн Ибиза чи хийдэг чихтэй гэж байна. Одоо 8:40. 8. Оо бүрөө. Вау. Аливаа зүйл тууш тавиа гэдэг ааштай. Хөөж залуу. Одоо бид нар юу яах гэж байна шүү дээ. 2 жил ингээд аягүй хурдан өнгөрч байгаа байхгүй. Бид нар зүг зүгээр ажилласан чинь 2 нас нэмэгдчихэж байгаа хөө, тэ. Үгүй ати. Үгүй аягүй хэцүү байхгүй. За ингээд тэ насмаас одоо ингээд бас өөр боллоо. За ганц л чинь шоуд гэсэн чинь зүгээр 2 жил ингээд уулзсан байх. Аа бид чинь хэцүү. За одоо яг алхан дээр гэсэн байхгүй. Гэсэн байх миний ах дүү нь яаж хөтгөв тэ. Сайд бүгдийн чи миний дүү зэний дүү гэх тэ ах нарыгаа тэ. Тэгээд за одоо рек дарсан чинь тэлгүй яхав тэ ах минь. Аа таны зүшүүд тэ ах минь. Нэг зүх хаа. Юу ч тааж өстө нэрэ. Мандаг ах шүү. 8 жил яг нэг газар өснө. Нэг газар. Шилтгэн дээр. Юурээс инновац ороогүй. Ямар нэг газар өнөч. Нэг л хөндө өнөч гэдэг шиг. Тэгээ энэ чинь бас янз бүрийн инновашн санаанууд байдаг шүү дээ. Бас хүмүүс нисгэж мэсгээ гоё юм байдаг. Тэ яг оо тэр санаа нь юу гэхээр ийм фестивал хийх тохиромжтой газар Монгол байхгүй байхгүй. Өөр тий? Яг ингээд одоо боён тухай зөвлөлт хийх юм уу? Хөдөө хэр очоо хийх юм уу тий? Ибиза гэд нэрнээсээ бас юу биш тий? Одоо гол ус гол устгаа эсдэг мэс тий? Бүх юм зөгцсөн. Тэгээ том тайзтай гоё стейж, мейн стейж энэ төрте талбайтай тий. Тэгээ ер нь бол тий ч тэгэл одоо хойг нь одоо микс одоо юугаар хартив? Туяаны одоо нүдний шилэр ах юм бол бас эгүүл харагдах байх тий ер нь талбай бол гэж бодож байсан. Йоо яг чи юу дсэн юм бэ? Баахан. Ана мэдгүй. Баахан. Тэр мод тасаас нэг хүн нэг. Тэр мод дод бод амар тэ мөр гэдэг. Йоо яа амраад гараад. Боо атас го бодчихсон үү гэж гарч ирэв. Аа тахуу. Аарахгүй шүү хоёр мод болчихсон юм бэ? Бэцтэй. Цэгэр гэрэл тусахаар Ян гэрэл цахаар хүчтэй юм харагдаж штэ. Яг зүрэн хүний нүдэнд харагдахгүй юм санагдаж гэж байна. Тэгээ юу ч юус бид нар нэг юм хүний гутлын мөр яриад байгаа штэ. Тэгээ ойлгосоо. Ян гэрэл асаасан тэ. Миний райчид ирсэн. Харин зүг бургасан лээс. Яа. Яа бро хатаа хэмжээ нааш. Ойгоо, ойгоо. Тохмохдээ. Яа. Тэр сайхан байсан байхгүй. Хүн дөрөө. За, 3 2 1. Үгүй тэгээд ер нь бол пицца амар орч ирсэн. А одоо 6 сард болох юм шүү дээ. 6 сарын 17-нд юм байна. 17-нд. Тэгээд бич такс эдрэнг юу юм? Яах юм? Им өөрөөр байгаа. Ай одоохонд бол яг нэг найзуудын билет гэдэг гарсан байгаа. Shopee-ийн менюэр тикет нь хөдөлталж байгаа. Тэгээд тий, одоо нэг 3 найз нийлээд 2 найз нийлээд бас авчиж болдук өнгөлттэй. Тэгээд мэдээж хэрэг тухай өдрөө бол үүднээсээ аваад орох боломжтой. Тэгээд энэ жил бас эсний боловлуулын тэмцээнээс уламжлаараа хийнэ. Тэгээд маш олон хүмүүс бас оролцох байх гэж байна. Ер нь бол бүр өдөр эхлэх үү? Өдөр эхлэнэ. Нэг өдөр л болох үү? Тэгээд нэг өдөр л болно. Кигэтэй байгаа гэхэл 8 гэл. Араа. Сүүлийн үед чинь нөгөө нэг явуулын хоолны одоо нэг тийм юу хийгээд байгаа шүү дээ. Инновац шинчлэл хийгээд байгаа юм байна. Уулын хоол шиг. Явуул явуул. Хүчрэг гэж бол дүүд юм аа. Чи хатураад гэж яасан. Уулын хоол. Явуулын хоол
Тинчэн яг цогц үйлчлэг өргөдөө гарах гэж байна тийм. Явуул явуул хийж байгаа миний найз нь бас сүл загс ягтлаа. Загс наа. Загс наа. Вай чи гэрээ надаас. Я би ерөөсөө энэ үнийг юм хөвчлөлтөө гэж бодож яваад би бүр яг сэтгүүлтэй байдаг шиг үнэхээр хөвчлөлтөө гэсэн бай. Үнэхээр загсдаг юм. Наад чаддаг юм. Үнэхээр хүний аюугаар наад чаддаг юм байна. Би эпизод дээр их юм бэлгүй өөрийн гараараа загас яа. Загас шарж игэнэ. Тэр утгатай үе яг загас наадуулна гэдэг юм бол ер нь бодож байгаа юм. Усан дорч мөхгүй. Юу аа? Усны ядчих шүү дээ. Сонь сонь үг гэдэгтэй загас наадуулна. Гэтэл загас наадуулна гэдэг чинь өвөр монголоор юм шүү. Аа. Яг өвөр монголоор ер нь бүр арай балмад ахаа нэр нь. Бачим яв. Аа тийм. Харин бачим. Эвгүй нэртэй үү? Үгүй. Тэдрэгтэй худлаа гэсэн юм. Зохиосон юм гэсэн бүгд. Тэгээ ягаад загас наа. Мэдхгүй хин чаг ягаад. Тэгээд харагч үүлэн борооны ажил. Үүлэн борооны үүлэн борооны тайлбарлахад амархан байна. Тэр чинь ингээд тэнгэр ингээд нисэж байгаа ч болно шүү дээ. Тэгээд ингээд бороо ороод. Үүлэн борооныг гэдэг тайлбарлаж болно заа ёо. Гадаа юм үүлтэй бороотой үед хүмүүсийг гэртээ байгаад тэгээд үүлэн борооны замтай үедээ Бүрээ тийм гүн гүн чи зүгээр л жоохон хүлрэх чи өөр яг тэр үед яаж аа ингэ тэгж нэрсэн юм ба шүү дээ. Тэсэв шүү. Үгүй зүгээр яг хүлэн борооны ажил гэдэг чи бүр дээр үед хилжсэн үг болохоор би тэрийг ингээд тайлбарлах та нөгөө нэг одоо Монгол гэртээ ингээд хүмүүс ингээд ер нь зам байдаг шүү дээ. Бороо ороод үүл гараад ирэнгүүт гэртээ ороод одоо гарч ажил маш л ихгүйгээр тэгээ гэртээ үүлэн борооны ажил. Аа баяртай сайхан үүлэн борооны баяртай. Оо нартай гэр хийхгүй. Аа. Зүгээр тэгэлж би тайлбарласан юм уу? Аа. Бүгдэн баярлалаа. Бүгдэн гриё. Тэ хүмүүс аа сонь сонь нэрлэх юм л шүү дээ. Зүгээр таврын тэнгийн ажилдаа. Тасчихсан уу танаа? Би нэг удаа л амар сонин үг өөр өөр сонсож нэрлэлтэн шүү дээ. Нэг удаа нэг хүн өчигдөр дэлг гүшилцээд гэж. Гошилцсан. Тэр өөрөө энэ. Чиглэл нь өөр төрлийн гэж байна. Одоо яа гэж вэ? Айдгүй дотор юм шиг харагдах гэдэг. Зүгээр би өөрийн хөрөс төгөл чинь байна. Гошилцсан гэдэг нь арил амар угаас тийм. Хурм ингээд энэ цаанаас. Явалын юу чи хэд болчих одоо байна за? Одоо хэд ч явах та юу? Энэ жил нөө нэг гинт нөө сенсацлал гараад ирж байгаа шүү дээ. Нодлон бол яха бас ийм асуудал гараад энэ жил бас цагдаа өгөхлөөр гинт одоо энэ жил бас ялгаагүй бас ингэж явах юм байна аа. Ер нь жоохон бас энэ талаараа жоохон сэвгүй болохгүй байна гэдэг эхлээс. Тэгээ бас энэ чинээ бас ингэж хүмүүс хөрөнгө бодсон ч үү. Нодлон өчнөө 100 долллараар буст хийсэн яаггүй. За төрөө авсан бай. Төрөө. Би нодлон болох биш. Өнөөдөр тэг энэ жилдээ төрөө өөртөө орж иш тэгээд ялчгүй нэг юм гой дэмтсэн тий. Тий яасан. Одоо л тэгэд төр өөрө дэмтэж байна. Гол зорилго бол ерөөсөө уялдаа олбол гэдэг. Хуулийн хуулийн тусдаа, журмын тусдаа, хоорондын гацалтгүй. Тий тусдаа дэмжиждэг. Тэгэд энийг л ерөөсөө нэг тийш нь болгоё. Нөгөө нэг энэ зүйлийг хийх гэж байгаа хүн байна. Нэг газар ирээл төвшөрөл аваад зохион байгуулалтанд оролцоод явахдаг байх хэрэгтэй байхгүй юу? Тэрнээс биш ингээд дулмаагч дээр очих уу, тэр зүхватрийн мэрэгшлийн алтын тэн дээр очих уу, тэр үйлдвэрчин дээр очих уу гэдэг зовс юм байх хэрэггүй. Бизнесийг маш амархан хялбар болгох хэрэгтэй. Тэр хүний мөнгө олох боломжийг олох хэрэгтэй. Дээр нь хүн өөрийнх нь мөнгөөр өөрийнх нь хөдөлмөрөөр мөнгө олоод хоол олж идэх гэдэг хахад төр энэ дээр дараа болдог хинбэ гэж. Тэ? Өөрийнх нь бүх хөрөнгөөр ингээд хөрөнгөө зарцуулаад бизнес хийх гэсэн чинь төр нөгөө нь хууль дүрм журмаар нь боож хагаад нэг цаасын нэмэргүй байж тийм ээ. Ингээд л болохгүй гэдэг тэр үс санаа байна. Тэгэл ерөөсөө яг явж явж бидэнд л буруу байгаа юм даа л гэж харсан. Юу гэхээр бид нэр хамгийн сайн мэддэг юм а огт мэддэггүй хүнээс л асуу тийм ээ. Шаарддаг гэсэн үг үгүй юу? Тэр фуд стритийг төрийнхэн гэж үзэггүй байхгүй. Энэ стандартыг мэддэггүй. А залуучууд сайхан амьдрмаар байна, сайхан ажил хиймээрэн гэдэг гэвч төрийнхэн бидний юмс бодцдоггүй. Тэр бид нар өөрсдөө талбай дээр гарч ирсэн буруу юм ээ гэж. Ялангуяа тэр бүр тоглолт нөлчдөг. Харин бид нар хийч чаддаг юм а маш сайн хийгээд стандартчудад нөө төртөд тулах хэрэгтэй юм л. Үс энийг л ойлгосон. Тэгэл би одоо л ингээд сая хийч чаддаг юм а ингээд сая дэглэж хийдэг хийгээд нэгсэн ингээд л хий гэхэл окей гэж байгаа юм шиг үрсэн. Өөр ямар ч асуудал байхгүй. Тэгэхээр одоо энэ бол дахиж нэг тийм юу байгаа тахгүй хаа. Нэг дээрлгүүлээд хөөгдөө туугдаад байхгүй хаа. Одоо илүү хотын стандарт хэрэгтэй газар газрынхаа тоо нийслэлтэй бас нийлж байгаа стандартаа батлаад энийг бүр ингэж гоё систем болгох гэж байна. Ахаад бас шинийн гоотнтайгаа болмоор хаа. Тэг. Болмоор шүү дээ. Тэгэхээр зөндөө санд ирсэн 94 төсөн гудамж хий бэлгүүч хий гэж
Годомч нь яг тэнд бизнес хийж байгаа хүмүүстэй айгүй ашигтай. А менежмент явуулж байгаа хүмүүстэй яг үндэ яг бони ажиллагаа дуустал гэхгүй юу. Тэгэхээр амар их одоо цаг өрөвдөн, амар их стресс өрөвдөн, маш их нойр хоол өрөвдөн те. Би ч бараг үхэнгээ алдчихсан шүү дээ. Ингээл бүх бие мэдээг бол ухаалж байна л ингээл нойр алгүй ажиллал те. Тэгэл дандаа хас пластик гал. Гэрт годомчны тогны өнгийг сайн жилт төлж дуусглаа шүү дээ. Тэр өөрөө төлдөг гэсэн. Тэгээд өглөөний годомчтой нойлон хас 20 сая ингээд алдагдтай ажилласан те. Дандаа өмнөөс ингээд маркетинг нөгөө хөтөлбөрүүдэд тэнд мөнгө зараад тэнд нь хүмүүс хурж ирээд нөгөө хоолын газарч хоол авдаг гэхгүй юу? Тийм. Аа нэг таараа нийгэмд хийж байгаа зүгээр л 200 наслахгүй шүү дээ. 300 наслахгүй шүү дээ. Гууд хитэж өгч магадгүй хөх сэрхгүйж магадгүй шүү дээ. Тэгэхээр бага үедээ л хамаг гой зүйлээ одоо хүмүүстдээ үлдэх одоо нийгмийг өнгөтэй өдтэй нэг үлдээ гэж чадах юм аа гэл үлдээгээл дуусгах гэсэн тийм бодлоор явж байгаа тийм шүү дээ. Гиснээс үе тогны мөнгө төлдөг болж байгаа юм шүү дээ. 6 сарын нэгнээс аа буцаад нөгөө юу нь бахгүй болоод төлж байгаа шүү дээ. Угаасаа төлөв. Юу зогсоочихсон юм шүү. Би усны мөнгө төлжсэн. Тэгээ бид байгуулга тогны мөнгө төлөв байгаа шүү дээ. Үгүй үгүй тэр чинь сунгасан. 6 сарын нэгнээс сунжаа. Аа байгуулга тэгж байгаа юм уу? Байгуулга төлөв явсан. А байгуулга бол төлжсэн л доо. Гэтэ нэг тодорхой хэмжээний залттай байсан байх тийм ч тийм. Гэтэ тэгэл ер нь бол өөрөө хэрэгжилж байгаа юм бол тодорхой хэмжээ төлөх л ёстой. Иргэд одоо манайх ингээд нөт энэ дэ шидр гэж яриад байгаа. Яг хаад энэ бол дагуултай байсан байж магадгүй. Гэтэ датвараа төлөхгүй өдр гэл амар уурлж уцаар бизнес ага хэцүү байна. Датвар төлмөөргүй гэдэг би энэ эсрэг үтэх байхгүй. Датвар төлөхгүй бол бид нар төгөл төрөөсөө гоё нэг юм гоё бүтээн байгуулалтыг үсгэх болох л доо. Өтэй юм штэ. Тийм ээ. Бид татвараа төлөхгүй. Хэмээ хат. Ийм хараад байх юм аа. Үгүй ээ. Татвар төлөхдөө би ч гэсэн санал нэг байна. Татвар төлөх нь зөв. А гэхдээ төлснийхаа хариуд яг л тэр одоо үсээд байгаа нэг мэдээ амар байхгүй. А тэрийг ч өөхгүй байгаа байхгүй. Тэгэхээр хүмүүс одоо олон жил бис гэсэн одоо хүмүүс ааш тий залуучууд байна. Том компаниуд байна. Олон жил татвар төлсөн. Тэд нэр тэгээ үр ашиг авахгүй болохоор нөгөө хинжээ хязгаар бөгөөд төвчээр нь одоо ингээд баахгүй болоод байгаа юм. Татврын халамж руу өгдөг юм шиг ажлын хүнтэй болох. Хөдөөгөр ажлын хүнтэй болох. Ялтоор ажлын хүнтэй болох. Тэгээ нэр ажлын хүч бол нөхөр олдго. Өөртөө юм юм дүнсдэл хэрэгтэй. Байхгүй, харинхгүй юу? Байхгүй. Тэгээ би өөр за ерөөсөө зүгээр түрээсийн машин гаргая. Тэгээд яг үнэхээр хийгсэн одоо тэмцэж байгаа гэр бүлдлийг түрээстэй гэж байгаа. Тийм хэлсэн. Тэгээ нэрээ тийм шүү. Үнэхээр одоо CUJ-с 25 өдөр орж ил бас бүх ажлын хүчтэй бүгд хамаа авчих юм шиг. Тэ? Инсайдрийн байхгүй болж байгаа. Инсайдрийн нэг дугаарыг танад билгэлээ заяа. Тэр болохоор ажил олгогчийг сутчилдаг байхгүй. Тэ? Оо. Найз нуу. Дунгын сайнний спич ч үнэхээр гайхалтай байлаа. Аа яа. Нэг нэг нэг. Аа. Билгэлээ гэсэн чинь манай хараа. Тэгээ сая яг гээд баг бухимдчихэж бэлэг авлаа. Загинжаа бухимдчих гол. Гол үрдүн. Гол үрдүн. Ер нь бол би ингэж л бодоод байгаа шүү. За хэдүүлээ ингээл ковид гээл улс төр гээл нийгмийн даттал матал гээл 9 шидийн хэрэг бол урал те ингээл тэмцэл одоо юу гэдэг чинь. Тэгээ бизнес авах гэсэн. Тийм. Тэгэхээр одоо бол жилдээ нэг ганц удаа нэг сайхан стрессээ тайлаад хөвчм сонсоод гой хоол идээд. Тийм. Найзуудаараа тэг гой хоол хийш. Загсараас янз юм шараа гэдэг. Гол нь одоо Монгол шиг дөрөв үлрэлттэй газар хамгийн гой үлрэл нь 100 байна шүү дээ. Залуучдынхаа гой хөвчм тэгээ соён гэрэлэх боломжтой үлрэл нь ахча. Гой үзэхээр ер нь фестивал олон байх гэсэн юм ер нь зүгээр гэж боддоо шүү дээ. Одоо гадаад төсөлийн зөвлөө амар их фестивалууд болдог. Төрөл бүрээр болж байгаа шүү. Тэрнийг одоо ганцхан яг хөө Playtime ингээд том хэмжээгээр болж байгаа гэсэн өөр чиглэлээр тавьж байгаа бас ийм фестивалууд байж ах хэвээр байна гэхгүй тийм. Эпизе гоё болох бас хөдөө их гоё болдог. Тэр. Тийм хэрэг гоё бол. Бас тэр Цэнхэрийн Аршандрын юунд явц тэр бас айгүй гоё. Намайг. Аа юуны гол караван дээр нөгөө Silence дээр очсон. Тэнгүүд гол караван дээр чинь очингууд баахан чивчтэй гэрэлтэй хүмүүс чивчээ амга чивч юм яг гоо. Сайлентай шүн гэдэг бас амар гоё. Тий, тий. Тэнгүүд нөгөө нэг эргэн тойрны ямар оо хөдөөч гсэн ямар ч тийм гомдол мондлох дуу гжим унтраа асаа гэсэн юм байхгүй бүгд нөө чивчтэй болохоор тэр бас их гоё. Бүгд эсэстэй гомдол балах багтай. Сайлентай зөө нөгөө одоо ингээ гурван дэлгэн багхгүй цэнхэр, ногоон, улаан гэн гурван дэлгэн багхгүй. Тэнгүүд цэнхрийн сонсож байгаа техно ахад ногоон хипхоп өөдөөс их хоёр шал өөр хүмүүс би бид ойлгохгүй. Тэгээд үү. Цайха. Аа, хүмүүс нэг төрж явах гэж үзчихсэн. Аа. Өдрийг олж хэд болдог вэ тэ? Зүг болдог вэ тэ? Модос гараад эгээд мод ирэнг гэж үт юм шиг үү тэ? Тийм. Тэр хэд үү. Нэ,
бид нар үзээгүй шиг айгу аа юм гоё хоёр тийм яа аа шоу миний ахнарах яах гэж байгаа ч жоон бага тугаас гөгшин бодог сагдчих юм уу бити ингээд нэг араас нь ингээд татаж байгаа ч заяа тэгэл тийм миний дүү гэж хай энэ ямар сонио хүмүүс ихтэй хүслэн мессенд дэвдэд орч байгаа юм за юуны мисс монгол юу юу юуистэй бидний төрлийн мессенд дэвж юм дэ ерөн нилээдгүй болоо штэ тий тав тав шүү тий монгол мисс модель хоёрын хооронд ямар ялгаа байдаг вэ юу энэ нэг шиг хүч change гэдэг Чи мисс юм уу модель юм уу инстаграм инфлюенсер юм уу аа үнийг кэл одоо аа одоо чамаас асууя чи фото модель юм уу одоо тий Тэгээ чи бүгд амдэр хэцүү байна гэж таа. Үгүй одоо ингээд нэг мари амгаа ажилт ин дод ихдээ үндүүд артист альтар дийж амдэр хэцүү байна гэсэн мисс үү Ийе миний олонсоор нэг багаараа ажилт байгаа орж ичнэ олон юм байх мод олондаа сайд зурж ажилт авч ирдэг байхгүй миний нөгөө загвар бүчгэд яа чи яа дууч мууч бүчүүч мууч хаал мооч гэдэг чинь байхгүй гэдэг явах юм уу тоо миний сэтгэл одоо чиийг одоо надад чи ярина тээ статистикаар болохоор зэрэг яг монгол охтуудын дийлийнх нь дижэ дийлийнх нь фото модель үлдсэн нь болохоор өсчихин ч билүү байна комментэн дууч хоёр зайлан хотлоо Яагаад ерөнхийдөө тиймэрхүү байна л гэж хэлсэн. Дэлгүүрээр та хоёрыг бодлоо ингэ наадуулалыг бол эсвэл тэгэл би бол завхар үсчихгүй. Салбартроо яг нэг Оо салбартод орж байгаа шүү дээ. Яагаад хийчихлээ? Би завхар үсч салбартсаа нэг. Чи ч бас завхар үсчихсэн тээ. Би мистер биш одоо юу ид одоо юу гэдэг чи те тэгэл аа үгүй биш мөн ч мөн гээд гээд яаж бодоо болсон мөн ч биш гоо инстаграм мистер гэж явуул те үгүй ганцхан ямаар загахгүй эн чи хуурах чадамжтай хүн байж болно юм байна те мистер юу ч явуулчихгүй за те мисс явуулчихгүй да мисс яасан гинэ манай мисс яада те ягт модель мисс хоёр маш том байлгаа шүү те минийто мисс болж байгаа юм за Мотод өндөдгөөс мисс өндөдгөө яваад. Одоо ертөнцийн мисс мөн үү? Ертөнцийн мисс ээ. Хүү яваад. Аа, юу штэ? Тийм. Юниверс нь болохоор нөгөө дэлхийн хэмжээнд нэгтчих гэсдэг. Гаргийн мисс аа. Тэгээ энэ орчлонгийн мисс аа. Орчлонгийн мисс. Тийм, тэгээд тийм болохоор амар өсөлтөөнтэй л тэмцээ. Тэгээд мундаг мундаг. Хичээнд ээ. Амжилт хүсье бүсэндээ бонороо тийм. Хитүүн баг. Хитүүн баг. Хитүүн үзхүү. Үзхүү. Тэ. А орсолж байгаа хүмүүс нэ. Үгүй ээ. Хитүү аа. Эе байх богдос ирэв. Одоо ч 10 юу лээ 13 охин Монголд байгаа. Тэгээд шалгарсан нэг нь цаашаа очиод 90 гарам бараг 100 аа бус тусынхаа үү тэ. Хүмүүстэй байна. Одоо ажлаас шалгарсан. 13-аас бол яг юу гэж бодож чинь. Тэгэл үзэн штэ үзэн штэ инстаграм хаа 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 мис ястрай мис ястрай мис ястрай та мис ястрай ичгүй ах хэвчэ штэ яа бото яа бото яа нэг их чад нэрэл чи уд найс ч гэдэг штэ Нэг нэр их гэдэг юм. Чака чака чамбо. Баа чака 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 чамбо. Одоо яг тийм нэг төрлийн юм ярихад болцсон юм шиг байна шүү дээ. Юу? Аа баян юм байх хэвээр тийм байх хэвээр гэсэн юм. Яаж нэг жоохон нөгөө нэг өндөр нам, өргөн бүдүүн нэг тэрэ бараг л худалч нас ус харьцах уу болох гэдэг ш нь. Оо тийм. Хоёр дахь жилийнх нь Монгол дахь оролцогч нөгөө нэг трансгендер юм хэвээр орсон шүү дээ. Тийм. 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 А тийм. О тийм. Аа цалангаар орсон юм респект. Тийм тэгэл ер нь бол нэр тийм. Өнөөдөр нэг тэгээд амар ингээ махташултай ч юм уу эмхтэй хүн ороо зүгээр дотоодгоо үзэслэн гэдэг утгаараа өрсөлдөж байгаа байхгүй. Тэр үний яг ярьж байгаа марж байгаа зүйлээс нь ингээл хүм бас хараад а энэ л төрүүлж юм байна гэж харагдчих болно. Тийм. Тэгэхээр бүхэнд бол нэгдэлээ тийм үү? Орын үзэл.
Ягаад хүүсэр минь гадуурхаад байгаа? Би ч гэсэн модель бас мэйс болно. Би ч гэсэн дээ. Тэр дөрөж байгаа юм хэвчтэй л шүү дээ. Тэдэр сүйч бол орч л доо. Тэ миний бол дүүфлийг гарч пүү 44 айс өөр дүүфл. Тэ гол нь дүүфлийг 44 айс дүүфл хийсэн байгаа. 44 юм уу? Тэ. 44 айс дүүфл хийсэн дүүфл гадуур ганг батцсан байгаа. Яа батцчихв. Бас гайгу баг өмцтэй юм тий. Манай ээгийн ус бүр 43 өмцтэй шүү дээ. Баг юу? Юу? Намайг айгу гайгу баг өмцтэй юм. Ээгийн бүр 43 өмцтэй. Эгин ч гэсэн бага өмсдөг гэсэн үг. Харин би эдэр А та нар бага өмсөн. Таныг үгүй 43 44 өмсдөг байхгүй юу? А за. Тэнгүү чи энэ чинь миний өндрөгч нэг тийм юм байлээ. А чи 42 өмсдөг гэж жаад инхсэн чинь махлааш. Махлааш. Тэнгүү санжаа манжаа чинь 46 мөр өмсдөг. Йоо. Амгаа төрөнгө санжаагийн бүдэг өрсөн байсан юм шүү. ЭНТ 47 өмсдөг. Эгэ бол яг өндөр хүн шээ өндөр хүн дээ. Санжаа маань өндөр үлээ. Эгэ санжаа хоёрын хөл яг. Санжаа гэж сагсч гэнэ үү? Эсвэл манай санжаа. Манай санжаа. Пүүх 40 40. Амар том хөл юм шүү. Амар гоц. Ха бүгд ээ. Амар гоц. Ари хөл нь хитэн секундын зүс. Бүгд ээ болсон. Яг хөлөө төсөөд наас шатан дээр асчихдаг яа чам. Санжаагаар явсан. Юу нэг юм ямар бол тэгээ. Ийм хөл явж байгаа. Санжаа чамаа бид нар их санжаага шүү найзаа. Харин дээ. Тах байда. За, төлөсөд төвчөд хязгаар дуусах юм. Монгол нь 7 сарын дундуур. А наадмын дараа дуусах юм уу? Наадмаар тэгэхээр та нарс ингэж явж моог гэсэн үг үү? Юу яаж явах гэсэн. Таавар. Одоо юм уу? Газар шороо малтал мод тарэл яваад байна шүү. А тийм үү? Би сайн тийм. Энэ мисс оф амир тийм нийгмийн идэвхтэй хүн болдгийм шүү. Гурван мод тарсан. Аа юу вэ? Юу хийх хэрэгтэй гэдэг үлээ байшин барих, ном бичих, мод тарих хэрэгтэй юм шигтэй гэдэг шүү. Тэгэл хийгээл яваалын гар залуугасаа. Тэр масмас. Энэ хэвчээхээ насан дээр очиход бас сайн болсон байна хаа. Одоохондоо жохроо нөө машинд ярьдаг шиг юм болсон байваа. Тэгтээ. Яхаа. Тийм машин доторл болсон яа. Гурван хана машин авчихад. Машин дээр чи блэк бокс бичсэн байх үү те? Тийм үү те? Оролцсон те? Оролцсон. Энэ доор гацсан те. Эндээс үтсэн үү? Аа. Эххтэй хүмүүсийн нөгөө сайхан цадаа мал байна шүү дээ. Бага шүү дээ. Сайхан цадаа мистер мисвор мистер орлоо шүү. Монголд байхгүй юм уу те? Байхгүй шүү дээ. Орлоо. Тэгээ Монголд шавддаг юм уу те? Аа, явж ирсэн шүү дээ. 2010 онд би анх удаа Монголыг төлөөлж ирсэн. Мистер Уорк. Таны 8 тах байхад аа. Монголын сайхан залуутай сууж байгаа. 3 жил л үү 4 жил нэг удаа болдог байхгүй. Дэлхийд дээр. Тэгээ би Монголоос анхудаа төлөөлж байгаа. Хоёр дахь нь их болд авчихсан тий. Ямар монгол. Би ахиж өөрөнгө явж шээ. Аа. Би өөрийн фотог маа. Аа. Гэхдээ нөгөө нэг юм мистерийн тэмцээнд л амар гарч ил бүжиглж бүжиглээд байдаг шүү дээ. Үдчихсэн дээр. Фитнес үү? Окей. Гүү яг юм юм дээр мистер дээр нөө тий бас. Одоо сайхан залуу гэхээсээ илүү одоо жишээлбэл бүх хүмүүст гой зөгцөх тийм одоо жишээлбэл бүх талын авистай тийм үнийг л шалгуулах юм байна. Тий, олны ташаалт нийцсэн гэх юм. Тий, бид эд чинь болохоор 76 орны залуучууд байсан тухайд тэгээд дөрвөн багт байгаа дандаа спортоор өрсөлдүүлдэг гэсэн чинь. Пейнтбол, спорт, хөнгөн атлетик, цэргийн сургуульд хүр амар баг бол байн. Тий, бие хүчний юмнууд тэгээд урлаг уран сайхан гэдэл ер нь бол дандаа өрсөлдөлдөг. Гэхдээ тэр тулаа бас ингээд юу хийж явахдаа бас юм стил гоёор байх хэвээр байна. Тийм юм байна тийм гоё харагдах хэвээр тийм. Нөгөө нэг юм нэг залуу усанд ороод цэст ингээд. Тэр шиг тийм. Тий, ямар баримтсан. Эхний амжилттай орцоо гэж. Спортын төрөлд нь бол эхний 15 төрсөн шүү дээ. Гоо сайхны төрөлтөнд. Ой, миний амчир рагби гоосны өрстөд байдсан байх. Миний амчир рагбигийн өрстөд л үгүй лөө. Оо тийм. Юу вэ? Рагби гэдэг чинь. Яа нөгөө дэл бүгэргэлддэг. Аа. Вау. Аа. Үгүй шиг юм байна дур. Дур ясаа намайг хараа үгүй. Сайн. Хүүс би амир дур.
Так их сухасан гэсэн юу вэ? Та мисч юу? Их нэр мисч. Яг та дүүл гэж нөө шуугшин агни үдс таараа те. Үгүй ээ хитүүлээ хүслэгээ гоё дэмжих. Дэмжээ юу ээ юу яа таа. Их та дэмжиж байгаа шүү ахын. Хүслээ. Хүслээ 3000 мод тарьсан гэсэн үү? Аа. Шуугшин би авалттай үү? Төрөө би 3000 мод тарьсан гэсэн тэгэхээр хүслэмээсээ 3000 мод тарьсан гэсэн үү? Аа. Гур нам бичсэн гэсэн. Хэр баргийн мэдэрч үлдчихгүй. Энэ байш барга байна. Хоч шүү. Тэр шүт өччихсэн нэрээ 8 мөртөө явж. Тэ пура хатан. Пура хатан юм дээрээ. Хүүхэн сайн уу? Аа. Чи чи энэ жоо. Хүүхдээ. Ямар мохоо хүсэж байгаа. Дэмжлүүд яах вэ? Дэмжлэг яриад л шүү дээ тийм. Тэр дэмжлэг адил юм бай бас гоё хүн Монголоо төлөөлж гарч мармаар байж байгаа шүү дээ тийм. Тэр бүр ч тэр дорлоо. Шилдэг оролцогчтой. Ань ажилтаа олсон шүү. Мойсод их нэрэ тэгдэж шүү дээ. Шилдэг оролцогчтой гэдэг нь шүү дээ. Үгүй ч. Тэгээ, квартер финалаас хасагдсан юм ба. Тийм тийм. Бид ч бас яг түншдээ шилдэг оролцсон. Бас. Мой шилдэг оролцогчтой. Бид Азийн айдраа. Хүч янз бүрийн юмд орж исэн юм уу? Тэгээ яасан. Наач юмд оролцоогүй өөрөө юм үсгэсэн байгаастай. Заас тийм ээ. Би чи ер нь үсгэгч. Хоо фан. Дэс. Хүүхэд үсгэгч. Нэр тийм сан. Үе тийм. Йоо тэн шивсэг энэ хүртэл явах гэж байхгүй. Үнсээ л хөвчих. А нэр юм уу? Тэг нэг л байх. Ингээд явах юм бас явсан гэж. Хүүхдүүд гэдэг шиг. Аа, тэгээд voice test чинь бас шилдэг оролцож байна. Тийм шүү, би ч бас шилдэг оролцож байна. Тэрнээс оролцож байна. Тийм, найз нь шилдэг оролцож байна. Байсан шүү дээ. Амжилттай олцсон. Бөө шилдэг оролцож байна. Шингээ. Тэгээд voice test хойш тэгээд одоо ингээд амжилтж байгаа гэсэн өөрчлөлт юу вэ найз? Юу амар их шүү дээ. За. Voice test-ээс их юм сурсан. Аха. Яг тэр тайзан дээрээс одоо нөгөө том тайзан дээр гарах тэгээд дуулах урд чадвар дээшилдэг. Яг нөгөө аргагүй штэ шууд тэгээд яг амдаар одоо тэгээ амин төвчмтэй тэгээ богино хугацаанд дууны найрлага дээр ажиллах мэтлэх одоо ста жанхэн өгөл давалт чи хэрэг байх вэ гэдэг чинь voice дээр амар их юм сурдаг. А дараа нь мэдээж тодорхой хэмжээгээр нөгөө нэг танигдах боловч амар нөгөө PR айгу боломжтой хийгдчихэж байгаа байхгүй юу. Тэг өөрөө хийхгүйгээр зурагтар тэртэтэргүй төмөө үүсчин. Тэгээд за халтуур бол мэдээж гисэн. Мөнхтэй байна. Тэгээд цаашаа илүү боломж нэгддэг. Тэгээд өөрөө гол нь тэрийгээ үргэлжлүүлээ яваад байвал одоо зал хүмүүс зүгээр нэг орчоод хайчдаг л бас. Хэрвээ дуртай тэгээд тэрийгээ одоо хүний хэлснээр тууштай явуулмаар байвал тууштай л яваад байвал тэгээд ер нь орон зайндаа байгаа л юм. Өөрөөс ер нь их шалт авах хаа, тий? Тий, амарч болохгүй. Би ингээд орцсон одоо намайг яах вэ? Яг ганцхан коуч ашиглах гэж байхгүй шүү дээ. Тий шүү дээ. Тэр коучинг хүн байлаа гэд одоо хинээч тий, аль нэг коучинг сонгоцсон зөв коуч дээр байна уу, буруу байна уу хамаахгүй. Зүгээр л өөрөө тэрийгээ үргэлжлүүлээ. Олон тэр нүнтэйгээ хамтарч ажиллаж чадчихээн үү. Тэгэл тэр чинь ганцхан үнтэй харилцахгүй амар олон хүний ажлыг явуулах боломжтой тийм бас артист. Ямар алан бай, тий? Арахгүй шүү дээ. Ноолор юм өмсч хүрсэн. Ноолор биш ээ. Ноолор ээ. Ноолор мотор өмсөхгүй юусаа. Чи юу орчлаа нөтөө. Чи юу хүнцээ сайхан дуунууд гэдэг тэмцээнд орч лөө. Аа. Ноолор орж ирсэн. Юнес бэ. Яаж автэлт чи яаж юу вэ? Юнес бэ. Тэгэхээр аз болоход бүр нэр ямар ч мэдээлэл нь тэр үеих байдгүй биш анхных дээр нь явж байсан. Анхныч 2 дуучаа. А чи ч бас ирсэн. Юнесийг яа тийм шантахгүй ингээ яа гэдэг. Гэтэ яг нь юнест орох мас их вэ штэ. Зөндөө хүмүүс байдаг. Voice ч бас жоохон өөр системээр явж байгаа штэ. Нөгөө ихэлж шалрах юниверсити яг хаа шууд төрчгээр орох штэ. Амар шууд зурагтай гарч байгаа штэ. А voice төрч сонгогдсон зүгээр үнэл зөвхөн клиент дээр гарах боломжтой. Тэр нь ч одоо энэ жилийн чинь сая 40000 хүнээс шалгарч ингэж гарч ирж байгаа штэ. Тэгэхээр амар олон орт. Ба 40000 өнөөсөөр гарч ирсэн штэ. Олооч юм штэ. Тэгээд тэр чинь бас 100000 300000 дуулдаг юм байсан юм уу? Угүй тэгэл одоо чинь жил болго өөрчлөлтөн гоот нөгөө 16-7 наснаас дээш ороод ирж штэ. Тэнгууд өмнөх жил чи 15-таа байсан хүмүүс жаад. Одоо тэгээд жоох хүмүүс чимээр амар дуулдаг болсон штэ. Одоо амар нөгөө сонсож байгаа хүмүүсээр шилтгаалж юм.
Гэтэ бидний миний voice имчлэгийг хайгараа угаасаа байхгүй баярлаа уучлаарай гэж. Хоёр хоёр voice өгөх үү, тий? Тий шүү дээ наа. Синер авс тий. Синер авс. Тэгсэн шал. Бэ зүгшлээ гэж та. Дурсан. Нэг top show нэг яг 3 climax юм шиг байна, тий? Нэг 3 жил. Гэхдээ яг юу байгаад тахгүй юу? Манайх нөгөө цөөхөн хүн амтай. Одоо тэрте төгөө олон сая хүн амтай хүмүүс дунд бол ингээл оролцогч гараал байна. Манайх нөгөө нэг 3 сая хүнээс ч одоо за хитэн тэр оролцох боломжтой насны хүн байлаа гэхэд чинь хүмүүс нь багсаалныха залуучууд нь гарч ирж байгаа ч гэсэн. Тэг voice амир сони юм л шүү. Би ч одоо гадаад очил. Чи гэрээгээ ороод үзье үзье гэж. Гэрээнийхэн залууд уншсан биз дээ? Уншсан. Аа яг болсон юм яриа. Voice дэлхийн аль нэг орнд одоо би жишээ квартер финалаар хасагдчихж байгаа шүү. Лайв төвшөнд очисон оролцогч өөр аль ч улсын voice-д оролцох хэрэггүй гэдэг. Ганц voice-д оролцох хэрэгтэй. Оо shit. А Австралид болохоор нөгөө All Star гэж болж шүү. Тэр нь бол тусдаа өөр дүрмтэй авдаг. А яг манай Монголын voice ч юм болохоор одоо энэ Холландаас эхэлтээ анхны voice ч Холландад болсон байхгүй. Тэр voice-аас юм дүрмэн дундаа өөр улсын юунд орох боломжгүй гэдэг. Одоо тэгээд шинээр орж байгаа voice-удад live юу тоглолт руу орж ирсэн ямар ч оролцогч ордог байхгүй. А баатлаас асгцсан бол А тийм ч гот талант дээр дөрв. Лайв гэхээр яг нөгөө нэг бүр яг одоо яг нөгөө нэг тийм квартер финал нокаут шат гэнгээд ингээд лайваар цэцгэд орж ирж байгаа. Тэр шат руу орсон оролцогч бол дахиад. Модон байшин дамдэрнэ гэдэг. Таны уушгинц. Ер нь тэгэд уушг гэлтгүй таны эрүүл мэндэд тустай гайл ойлгочих. Ер нь тэгэд ганцхан зоны удирдал гэлтгүй дөрвөн удирлийн цэвэр модон хаустай болох хэрэгтэй. Маш боломжийн үнээр богинохон хугацаанд та өөрийн гэсэн ийм сайхан модон хаустай болох боломж. Бай. Хос дүнц, хос чаргал хатхан байна. Хүүхдийн найрамдал цуснгийн Баянгол амралтанд яг одоо бүгд баригдаад дуусч байна. За би энэ дэс олон юм ярил яах вэ? Та энэ утсаар лавлаарай. Сайн асуугаарай. Сайн лавлаарай. Хамгийн гол нь хямдралтай үед яар, яар, яар. Одоо дуутай холбоотой бас юу ч нэг X factor гэж болоод үүдэг тий, дэлхийд тий. Тэр Монголд ер нь орж ирэх. Монгол цаатаа одоо юу болж байгаа юм бэ? Universe байна байна одоо. X factor гэсэн нэр байна. X factor одоо болж байгаа шүү дээ. Оо юу юм бэ болж байгаа. Тэр аюул бодохгүй Монгол. Асрал энэ төрт болж байгаа юм үүтэй. Тэр чинь одоо төмөн хэдэн сая хүн амтантай газар байна. X factor чинь Landry 900 авьяастай хүмүүс ордог үстэй. Гөө гот талч тийм ээ. X factor зөвхөн хоол. Аа. Гэхдээ X factor чинь нөгөө насны ангиллаар. Аа. Одоо яа нөгөө 45-аас юу вэ 25 нэмэх насных нь өөр шүүгчдэр очив. Тэр чинь бас коучер гэхдээ ингээ багаар явдаг штеп. Баг олноо сонгоцоор байгаа нэг юм аа. Voice орсод бас тийм штеп. Voice Kids, Goals City, Goals. Уул Монгол одоо 45 нэмэх жаа болохоор юугаа шаардлага гаргачихсан байгаа хгүй. 3 сес. Бас UV comedy гэж болоод тлээ бас нэг. Тэр бас юм аа. Бас тэр бас олон уусан хөө. Бүш байд штеп. Сэнэ. Тэнд нь яаж оролцох вэ? Хитгэл хүн байгаад дий блэ. Чи орж үзэх үү? Би дэг өөр яриад. Тэр үед дуус финал хийцэн би. Хит тоглож байж байна. Дуус. Финал хийцэн дайрлцан дээр үзээд байна. Финал үзэх гэж дайрлцан. Финал дээр зочин юм хурж орж орцсон тийм. Үгүй ээ. Та орсон дээр үгүй юм шүү. Багшгүй. Тэ багш. Тамаа тоож өгөх үү? Та би өөрөө дайрлцан зүг би. За дараа. Би нэг зүй. Би зүгээр сэтгүүл дээр гадаг шүү. Хамгийн маа алуудад татсан. Дайрцаж ихтэй амар үстэй. Дайрцаж. Хоёр дахь юун дээр сенсор норсон шүү дээ. Би найз мундаг байсан гэдэг. Оо, гэтээ үнэхээр надад тийм санагдсан. Сэтгэлийн үнэхээр хаттай хүн орохгүй бол чи чи надад юу вэ? Сэтгэлийн хаттай билээ. Чи чамд хүн орчих. А юу, хуу орчих болгоны үрд юм уу те? Тий. За би үрд юм. Өдөө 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 харчих. Зочин юутай байдаг ш, тий? Гаднаас. Би бүгд датаг устгаад тий. Интернет дээр бүх мэдээлэл устгаад тий. Бүгдээ тэрийг судалж байгаа. Тэр танд өрөөлж байгаа ш. Тий. Тэр бол амар байсан гэхдээ. Гэтэ би зөвхөн харж байгаас гоё. Гоё байсан. Бүгдэлтэй. Хэлгүүнээ чадах хаа. Тий. Гоё очиад тэмцээн. Гэхдээ.
хүнтэй авирсан нэг тэг. Би ингэж баг гаргасан уулан дээр нэг жоо чацар алдчихсан. Ма хин зэмшээ. Би тэгвэл яа. Дайрцсан би майлцсан гэдэг юм зөвхөч. Майлцсан. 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 Май. Би ч яагаад цаагаарын. За би очиё. Томсоо оруулж байгаа ч. Санчог ч отоогоор ялхаар тавьчихин. Санчог өдөс рэпер гэдэг шүү дээ. Дайрцсан юм зүйл би савж уусан ёо. Гөр гоё юм тий. Баа штэ. Баа мэг ч баа авч явж дээ. Нэг толгоо. You become. Open mic дээр. Тэгвэл нэг тийм нэг ороо. Би ихэд ихэд дуунасаа жоох ихлээ. Аа, тэр дээр. Тэр дууч болохгүй даа бас. Үгүй ээ. Өөртөө таамаггүй шүү. Ууч юм шүү. Үгүй ээ. Чи нөгөө яанаа. Загварын дөрөн залуугийн хамтлаг байдаг үстэй. Одоо гэхдээ тэр байх болсон. Байх болсон байгаа байхгүй юу? А тийм. Гадаа чи нүүрээ тасрах гэдэг юм. Одоо ингээд чи ийм асууж үтсэн шүү дээ. Ингээ гайхаад байна. Би таатай. Ингээ ингээ хүмүүс хараад байна. Энэ нөө өөхийн үг гэдэг нь клип нэг хэсэг бүр нөө хүүхдийн кино нэг хүүхдийн клип аа. Хүүхдийн кинон дээр тэр ахмарыг харахад нэг тийм юм үдчихсэн юм аа. Би ч комментээр шоолох гэж байна шүү. Харин талбаатаар ингээ. Харин талбаатаар ингээ. Өөртөө залгууч юу гэсэн. Би доош бид. Ээ бид нар гэсэн. Аа шоод үзүүлчих ийм юм. Тэр их стандарт байна. Тэр их стандарт. Оо ие. Тоос гэдэг юм. Мэшэ чи бүр энэ яаг бүр юу вэ? Тэ чи төрөөс юм даа. Тэ чи төрөөс юм байх зэрэг. Би чи бүр. Чи зэрэг энэс нь басаа тасаж сураа. Тэ энэ чи хэдэн жил юм бэ? Бас нэг жил болсон. Одоо 8 жил юм. Харин. Оо би яаг гэдэг юм чи гэнэ шүү. Тэ наа. Нэг жил. 7 жил юм. 7 жил юм тий. Түү. Йоо 7 жил гэж. 426,000 үнэтэй байгаагүй юу? 15. 426,000 үнэтэй. Оо яа. Гэтэ 7 жилийн өмнө би та нарыг мэдэхгүй байх наргүй шүү дээ. Монголд байгаа байх шүү дээ. Энэ бас. Аа би өөрийгөө баг гэдэг. Би энэ сая тоочд ороод. Аа. Яг л үгүй. Ямар олон юмд орсон юм бэ? Тэгж чи одоо энэ тэнцэж шүү дээ. Энэ урбан токийн финалны зэ. Энэ урбан токийн финалны зэ. Юу чамаг орсон шүү. Үгүй та хэд ийм. Мэтэр гэж. Ганц би мац би байсна тухай яг энэ үед. Ямар юм бэ? Ганц би интервьюсэн аа. Тийм хөө. Аа. Тэг ёо иддэг лээс. Аа. Галаа мангаруудаа гац хийвс тэ. Мангаруудаа. Уу ганц би ганц би зарлт юу гэшээ. Мангаруудаан нуусан гэж тэ. Нуусан юм уу эсвэл ганц би юусан? Үгүй энэ клип дээр чи нөгөө тэрэлжийн гүр засуургүй байж тэ. Манайхан юм модноор байна шүү дээ. Бүр их. Тэрэлжийн гүр гэж. Миний орсод юм дий. Миний орсод тэрэлжийн гүр шинээр. Аа. Тэр л яваад исэн чит анхны удаа тэр чи явуулсан дээр шинэ гүрэн дээр авсан. Ордон бор саарлаг юм. Яин дах чи бор юу? Ордон хоцсон дээр яа. Ачи би. Аа. Ачи би гэдэг ш. Нэг юм бэлээ. Би ач угасаа юм дээр тавьчихно. Аа. Оо тийш нэр. Яа за гой уучлаарай эсвэл таныг дуудаарай. Эсвэл уучлаарай миний хаа эсвэл таныг дуудаарай. Чо тэр чиг үүр штэ. Аа. Йоо. Тэр чиг үүр бодон байсан байна. Төгсөө. Тогт бодтой таны хэрэг. Галаа. Тэр чиг үүр штэ. Аа. Өөдрөд галаг таньдгүй юм хэвчэн байдаг дангуудаа сарлаа. Мэдхгүй шүү. Аа шиг л амар штэ. Бүр бүр нэрээ худалч өн бараг бүр хүүхдч танихаар үнийг энэ хин юм. Стоочлараа дээр энэ яаж яах зурагт үздэг өөрөө. Тэгээ зурагт үздэг бас. Тэгээд Монголд байсан юм ерөөсөө мэддэг байсан. За би өөрөө гадаад байсан. Гэтэ би ингээ Монголд бүх мэдээллийг үздэг гэсэн энэ ерөөсөө үздэг. Одоо ингээд хүнд дуулахыг бүрэн заачих уу? Зааш амар зааш. Нэрнгэсээ. Нэрнгэс. Яг нөгөө нэг ийм юмын зааж чадахгүй. Одоо жишээ нь би өөрөө холын хичээлэн дээр авдаг хэвгүй юу? Тэнгууд тэр чинь ингээд төлдөр ууртай явна шүү дээ тий хаолны гамаа хаолны гамаа маа а тэнгууд зүгээр нөгөө нэг
ингэж дуул зөвлөмж л өгч чадна гэсэн үг юм. Тэгээд дээрэс нэг одоо хаалганы өнгөнд нь харуулж чи яага одоо нэг зөв дуугаад байна. Мис хүний аа тийм ээ зөвлөдөг гэсэн үг. За асуусан хүнд нь бол тэгэл заагаад мөнгөөр үгүй эгүү зүгээр. Зүгээр л ямар ямаараа мөнгө авахал хүнд бол. Гэтэл санчрал мандаг дуучаа. Чи зөндөө сонсч тээ. Төлгүй мандаг дуучаа. Bird flying high. Аа бүр хэвээр хөөсөх юм бэ. Тот юу тот ба санагдчихлаа. Караоке туу. Айлт мэд н хөтө хөтө очих нэг юм хөөхтэй байдаг тийм. Бүгд яриад ороо ингэ суугаад. Өөрийнхөө эрдмийг заавал үзүүлчих гээд байдаг уу? Энд чаргалсны бокс кесалтата гинэ. Сте сайн дооч маань яаж бол би найзараас тоож явж юм аа. Мандаг. Энэ эпизод дээр өөр юм гоё юм онцлчих юмнууд юу байгаа вэ? Зүгээр хэлээг. За, энэ жилийн тайцсалт бас амар гоё өргөмц шидэлтэй хийж байгаа. Илүү нэг юм wide өргөн. Зүгээр нэг ингээд босчихдээ шүү дээ, тийм. Тийм. Тэнгуутай юм өргөн wide. Төөрөөр хэлбэл ингээд дунд нь байх юм бол нэг 180 градус гоё surround маягийн тийм. Дэлгэц гэрэл мэрэлтэй тийм. Энэ хоёр талтай хөгжимтэй, ингээд хөгжимтэй. Тийм, ер нь led дэлгэцээр ингээд дэлгэцний шийдлэр ингээ гоё ингээ тойрог ингээ хагас дугуй хэлбэртэй хийх гээд байна. Line up-ууд нь дижнер нь гарсан байгаа. Артист нь одоо ингээ утахгүй. Хий шамин шээ. Тэ ер нь дөгцсөн юм биш үү? Амар дуулал шүү дээ. Voice хоёрыг урьж ээ. Би одоо тайзан дээр урьж байна. Гоё зү. Ачтай зүгээр тайзан дээр зогсоо. Яа яа мэдсэнгүй зүгээр. Тайзан дээр тайзан дээр урьсан. Тайзан дээр хамгийн анх нь. Үй та line up байхгүй шүү. Зүгээр гоо намайг тайзан дээр урьсан. Тайзан дээр урьсан баг. Зүгээр бай. Тайзан дээр дуулах юм ээ урьж байна. Чи артистууд нь тодорхой болсон юм өхнэсээ. Urban Tokyo-ийн учрал. Очтой ингээд зүгээр санал тавьсан. Цэнийг юм ярьсан. Өөрсдөө сайхан дасуу тоо food station. Үгүй. Яа. Одоогийн байдлаар юм байна. Амар амар хуштай хүмүүстэй. Наа тултаг билгүй ч гэж. Наа тултаг. Яг очих дээрээ үстэ наа тултаг. Өө чи үгүй өөрөө. Гүтгэцээ. Бас нэг онцлох юм нөх юм бол гурван тайзнаас бүрдэн. Үндсэн тайз байгаа. Үндсэн тайзан дээр бол гоё тоглолтууд явагдана, артистууд ирнэ. Тэгээд нэг нь болохоор юм галын наадмын хэсэг дээр underground хөгжим явна. Тий, underground арай нэг жоох өөр хүрээлэлд очиг бол тийш очичихна. За, эсний хэсэг дээр болохоор R&B hip hop стилтэй тийм DJ тоглолт оройн үргэлжлэл явчихна. Тэгэхээр ингээд гурван тайзны хооронд ингээд өйдөхгүй торой л явж байна. Энэ дундны хоол чи байж та. Манай зэрч юм. Окей. VR хамтлаг болох болоо. VR хамтлаг нь завгүй л ингээд гүйж. Ари амгүй. Тин наран төлөгцсөн дээ. Мандаа зүүц бүргэр гээш. Би ой. Шонги борс. Нэр гисэ. Би чи айхи капатахгүй. Чи айхи капатахгүй. Тэгээ тэнд нэг майхнуудаа тавих гээд байгаа. Том том цагаан байгаад тий. Тэгээ тэр моднууд тавих гээд байгаа. Тэгээ би гээд бодчихгүй. Бэлгүүний отог гэж зүгээр хэлчихлээ. Тэгээд тэд дотроо нөө фул сешн машинд оруулаад гоо шорлог морлог тэд устаа хөжим тавиад орой галын наадмад устаа хийж мэгээ те. Тэгээд танилуд орж морж гараалаа. Дүү зүгээр. Ойсо үтүүштэй ашиг бүр нэгэн загинд ахвалтай хаа те нэг юм бүр нэг юм ярваасан загинд шүү. Өө болсон. Би гадаа шиглэж болох та. Оо хайрбэ. Ямар өөртөө. Хүсэл үтэ гүнээс бол араас нутгалдаг. Ийм уу байна. Яаж юм үнтэй нэг хамтлаг байсан юм. Хүн ямар хүн гараач утгалдаг вэ? Найс өгтөн л араа. Аа таньх нь үнэн. Ямар алтаа гэсэн мэддэг байхгүй юу? Хүн шахав. Зил агсан. Мэн дэг хүн гэж. Сэрсэн ч дээ хажид тавигт. Эй, зүртэй штэ нэмчих нэмчих штэ. Битгий ойл. Тана чинисо. Яа. Амба. Энэ үчи муу алах нэ. За, тэгээ мессеж дээ. Нэг
Яриагаас болгоочлаа. Хүслэг. Юусэн навтай хүрхтэл орж ирсэн юм аа. Тэгээд төллөөтэй. Яг тэр үстэн гэнэрийн тэмцээнд нэмж чагаа гэдэг бас үгүй юм уу? Тэрийг ярьж болох юм бол нөгөө нэг. Юу вэ? Юу? Оо. Юу яагаад таа? Царай юу юм бэ? Юу? Нүүр будаг хиймэл хүн хэм блэ? Аа, амаара. Амаара тий. Аа. Чамтай холбоотой л үү? Дуусчихсан шүү дээ. Аа. Чам дээр юу нэгсэн үү тий? Амаара чам дээр ажилласан уу? Э? Тоор нэг тийм болж исэн төгтэй. Тэрийг ярьж болохгүй байх. Болох юм уу? Аа, үгүйсаа мэдэгдсэн мэддэг болчихсон тийм үү? Харин би үгүй. Бараг би ч гэсэн үслэн. Йоо, шууд анх шууд хараад той юм байна гэдээ яг л сторинг нэг таарсан байхгүй юу? Аа. Хувцсан таарч байсан ямарч байсан. Аа. Гадныхан тэгдэж шүү дээ. Хин хинтэй хамт явж ингээд. Би нэг гарын дээрийн хоёр өнцгөөсөн шууд харангуйтай таарч шүү дээ. Нөө сорио ингээд минг ингээд тарааж байж л та. Мис яч чи. Мис гонт чи. Юу мис? Хорвогийн мис яч чи. Мис мис. Эй, шавар гаа. Кокон гаа. Капкун гаа. Ану энийгээ барай гүйл уучлаа. Капкун гаа. Энийгээ барай те. Энийгээ барай бүх юм штэ. Хатгын зай. Байж та. Аа. Сая юу ярьж ила? Аа, яаж мэдсэн гинэ? Сормороо. А мингэд нөгөө нэг хүмүүс таньсан юм лээ. Ямар амар тэгтэй гэрхэн юм те. Амдын нөгөө ингээд зүүмэлж мөмөлж байгаа хараа мингэр тааралтай те. Гэтэ би энэ бол амар мэдчихсэн. Өслөнгийн би энэ над хүн л хэлчихсэн. Энэ нөгөө хүн шүү дээ. Надад одоо хийх юм байгаа гинэ. Оо. Энэ нэг очихаа. Тэр нь бол мэдчихгүйс те. Одоо мэдчихсэн баха. Тэгээ аах ч нөгөө нэг 100k фолловтой Монголын анхны виртуалд мэдээл гэж үсчихсэн шүү дээ. Тэгвэл үсчихсэн шүү дээ. Зорилго нь тэмээс. Тэгээд нөгөө нэг ингээ хүү амтантай өөрчлөлээ, литераттай өөрчлөж мөрхөл. Тэгээл яг хаа нууцлын зэргийн өндөр төгтөө чадаагүй үсээ болоод тэр нөгөө хүү амт зүтэй гэдэг л яг энэ дээр ихгүй. Би ингээ гадуур бэлтэр нөгөө ингээ явжсэн чинь хүү арцсан. Аа тэгээл оо энэ амаараа мэт тэгээл те. Наач хүслэн мэт. Тэгээл задраал нэг юм фильд чинь. Хоёр хөдөө хээр очих гэсэн юм байна. Тарайн талбай дээр. Тарайн талбай дээр. Аа тэгээ нөгөө нэг ингээ зураг ингээ захуулах гэсэн юм. Би хар. Яа яа тацсач. Хатаа битгий болоо. Тацдаг. Батрын гэж. Тэгээ хаанаас ч юм нэг хийх өгөх гэж. Бидний яраа бидний бид. Юу? Тийм амарат хийх. Тэгсээ гээд оолаа гэдэг мань өөрөө батдаг. Тэгсээ тийм ч амцдаг юм уу болоо. Ингээл ерөөсө хэдүүлээ яриага бацчихлаа шүү дээ. Сайн бид үлдэж байгаа юм шиг ойлцоо. Ямар тэгдэг юм. Зин юу яаж болох вэ? Юу мэдэх юм уу? Мэс модел дооч хөдлөгч ковид ам халдгаар ямар бадаа болчих юм бэ? Хой юу хойцоо байш. Халдгаар байна ч тийм. Тийм. Энэ нь хамтран арч ярьсан юм даа. Энэ хайрхан зү амттай гэсэн. Хамгийн өмнө өөртөө ойлгоод тань. Өөртөө ойлгоод тань. Хэцүү нэ. Тэгээ саний яран дээр дуусгаж хэлгээ заяа. Sorry. Яриаг нь зүгээр таслаад тэргээр болж. А гинжэнэ. Аа. Гинжэнэ. Капкун ка. Капкун ка. Йоо амир багц юм уу? Цугаад. Яа, тийм үсэр хатгаад нөө. Тэгээ яг нийт жил шахуу ажиллаа тэгээд нөгөө нэг миний ингээ гэрээ дуусаад угаасаа хүмүүс санагдцсан болохоор мэдээл алдаас салсан байхгүй. Тэгээд дашин дэлхий бэлтээ амжилт хүсье. Одоо тэгээд зорсноо биелүүлээрэй л гэж хүсмээр байгаа. Хамтарч ажиллаж байгаа бүхэнд баярлалаа. Энийг татчихараа. Яг юу вэ? Энэ хэлэхгүй бол. За ингээд бэлтээ аа гэж инээд өөр юм олчихгүй те. Хүн бэлтийг юм бүгд нь хасаа. Яа. Тэгэхээр магадгүй ахтчин хийгээл ингээ хийсэн чинь хүү амт дэмжгүй ингээ жалбар хэрвээ танигдаагүй байсан бол гэрээ үргэлжлэх байсан бах тийм үү? Уг нь олгоо биелүүлээл 100k-аас цаашаа дэлхийн мөлхий хэмжээл гэсэн явчихсан. Амаараа бол байх болчихсон. 100k байгаад байна. 100k багцтай байсан. Амарч мурсай шалт анхаас амар ивент тэтгэл. Тэгээ нөгөө реклам интернетний ол сагаарч тийм дээр тийм. Японд бол бүр суперстар гэдэг чинь тийм виртуал
Тийм тийм. Холограмма гаргаж ирээд. Чи ч юм уу тоглолт мөгш наймаар байна. Тэр амар харамсалтай тийм гэдэг. Гэхдээ жинхэнэ биш гэж бодохоор байн харамсалтай тийм. Йоо. Энэ үр яг нэг юу зүүн байгаа байхгүй тийм. Одоо чихэлэл ийм байхгүй юу? Виртуал моделийг би болгочоод концепт концепт тийм гэж чи яг тэрний үүсгэн байгаас хүмүүсийн өмч байгаа байхгүй тийм. А гэтэл хуу хүн бол хизээ нэг өдөр одоо юу гэдэг чи ингээл гэрээ дууслаа ингээд байхгүй болчих болчих болно тийм. Нүүн нот бол тэгэхээр виртуал модель бол тэр хүний өмч бэрэл. Тийм ээ. Тийм тийм. А тэгээд би нөгөө нэг виртуал моделүүдийг ер нь ингээл хинт бүүм гэж гараад ирсэн шүү дээ. Би нэг тэр нөгөө киноноос юу яасан бах гэж бодчих учраас яг юм креатив залуучууд кино гэдэг чинь нэг залуу нэг юм виртуал хүүхэн ингээд бүтээгэнгүүтээ сэтгүүлийн зураг морган дээр гаргаад тэгээд эцсийн бүлэгтэр тэр залуу шоронд ордог заяа тэр хүүхнийг алсан гэдэг хэрэгээр тэр хүнийг амьд байсан гэж хүмүүс аа тийм тийм тийм. Тэр киноноос яг юм ухаантай нь яг ийм жоохон креатив ингээд тий алдаа зүгээр юм байх юм байна гэдэг ингээд тгээ гаргасан. Нэг өдөр чиний үлдэр пак гэж тавьчихлаа. Юг хэнийг. Тэгээ тэр чинь төгсгөлдөө бүр юу яадаг үстэ датараа сэргээгээд нөгөөтөгтөө ингээд гэр бүл болцсон юм шиг яг ингээд сууж яадаг тий амьд. Тэр тэгтээ гоё кино тий. Тий. Сим. Наад яг юм сэрглэгнүүд нь ингээд үлдэх юм байна гэж яасан. Тий. Тий. Тэр гоё кино штэ. Нэг бодтой биш тий. Нэг залуу ингээд одоо дундуур гараачгүй кино тэ бол байж байж болно шүү дээ тэ тэр ч гоё кино шүү нэрээ ч ямар сонир кино санал Симон Симон шүү дээ тэ Симон аа юу тийм Сим Сим One гэсэн Виктор Таранский has discovered the perfect actress. Who is Simone? We know so little about her. You can't hide her forever. Simone appears only when I want her to appear. She's beautiful. She's talented. Why are we here? She's virtually perfect. The star is digitized. Are you ever going to tell the truth about me? I'm going to tell the truth about you after your next picture. I've never really seen Simone up close. Have you? I will be checking in a very special guest. She must not be disturbed at any time for any reason whatsoever. Is that you, Simone? I'm right here, beside you. I borrowed Victor's car. My God! What do you do? Do you keep her locked in a box somewhere? I love you! LA! What happened when we dusted that whole hotel suite? What about the fingerprints? Nothing. This summer, you're gonna get in a lot of trouble, Mr. Taranski. Why do you have to bring that up? Comes a story about the illusion of reality. The winner of Best Actress, Simone! I wanna thank my co-stars and the studio, of course. Thank you. Why didn't she thank you? Did she? No. And the lies that have a life of their own. What's the matter, Victor? You look so sad. Gonna be a little change in plans, Simone. See if they still love you after this. I swear, I made Simone. Victor, she made you. I'll destroy you. From the creator of The Truman Show. Don't you love me anymore? She's indestructible. Al Pacino. Simone. Хадрал юу тэрж мэрж авбу дулаараа. Үгүй ээ үгүй ээ нэг. Явсан шүү. Үгүй ээ чи бас явцсан юм уу? Явсан шүү. Юу юу. Хаал очиж ичээл ирсэн л тийм. Аа юм уу хаал очиход гэдэг тийм. Тийм. Чи фуд трак орхон багч юм уу хаал? Харин тийм уучлаарай яста. Хаал тань дээр өөрөө ирнэ. Тийм би яста тань тийм юм нэг юм мэдээг юм аа. Фуд тракийн нүүн. Тань нэг сэтгүүлээр л байдаг гэж бодсон. Мөнхтэй гэдэг юм чи таа таа гэдэг сони. Аа болоо юу гэсэн чи нэргэ нэргэ. Мөнхтэй ба. Надаас мөнхтэй. Гүй тийм шээ. Яриад байж тээ. Би ч нөө айлын капан тахгүй юу. Би ч нөө фуд трак тахгүй гэл ерөөс ямар ч олон юм. Би стартап бүр тэмцэл яваад байгаа шүү гэж байна. Аа. Юу фуд трак кино артли угсралтын нэндэ гэж байгаа юм шүү. Аха. Ямар газраар хийлгэж мэл. Өөртөө үс. Яг өөртөө цагт тий. Тэгэл. Гад харж байгаа хийчихв. Өнөөдөр бэлгүүр цогоо л хийсэн шүү. Оо найс. Бэлгүүр баяр хүн л да ап болж байгаа шүү тий. Ап болж байгаа баяр үгэн. Мундаг мундаг хүн бэл. Аа гарсан бэл. Одоо бас юу ачвал тий. Хөгжүүлээд ингээд чиргүүл бас хийгээд шууд ингээнгүүт галт байгаа болчдөг юм чиргүүл хийжүүлсэн. Чиргүүл киоск дэлгүүрийн доторх чирдэг тэрэг тэгээ дэлгүүр доторх суурин юу тэгээ агай оол юм бидний баг нэг чаг чаг юм кино дээр санамжгүй
Тэгм гой маял юу нэр амьдрал дээр хаанч л нэг гадаа тийм ээ тийм хүн болгоё нэг аяллийн машинтай болох юм өрөөддөн шүү дээ нэг юм нуцхан нэг байдсан шүү дээ ойр зурхан тэрлж мэрж бол агаар магаар явах ч юм уу гэдэг юм очтой за бич бодлоо тийм юм байна бид нэр амьдрал цагаан юм тоо хүний дагаа юм тийм ээ амьдрал цагааныг бас ингээд юм зүгээр аяллийн болгох төлөвлөж байгаа аа Тэр хөрх ингээд хоёр хос ингээд амжиргаавн жоод голыг дэрч үтэн дотор унтаад би ингээд унтахаар багтдаг байхгүй ямар ч зүйл байхгүй. Тэгээ дотроо ингээд дүүш мүүштэй тэгээд шууд унтаа гэвчихдэг. Тэгээд дотор хоол мол ингээд. Амжиргаал нь унтаараа чи өөр зүгээр асуудалгүй. Асуу ямар ч зүйл. Босгоо тийм юу ядчих шүү дээ нэг том юм одоо тийм нэг хаус машинод байдаг шүү дээ. Тэрний тийм паркинг зогсоол зогсоол нь хоногийн 300 рубль гэдэг чинь хэд юм бэ? 15 мянган мөн. Тэгээд тэндээ ингээд бүр юм том хотхон шиг ингээд яг ингээд ингээд ээлжлээ зогсдог. Тэгээд юу яадаг? Бүр ингээд амдирдаг за бөөнөрөө ингээд тэгээд машин дээр амдирдаг. Аюу сонирхолтой л юм бэлээ. Иймэрхүү юм бэлээ. Тийм. Унаач гоё юм. Ийм болгоо. Зодрохоо нэг өөр. Эхлээд доор тавиараа дэлгэцэн доор. Тий. Ингээд. Унаач гоё юм байна уу? Бизнес санаа л хүмүүс аа. Ингээд. Одоо наад чи хүмүүс хийчих. Яг тийм. Тэгээд ярьтий хит юм уу? Бизнес санааг нь авч хаах гэж байна. Тэгээд ингээд айд нь шүү дээ ингээд. Тэгээд зөв бэлгүүний утсыг аваад орсон. Энэ хараа ингэж хэрэг. Яра. Бос үзүүлс энэ хараа энэ хараа зөвлөө. Амжилт цагаан наач юм уу? Хүшэн минь 40 амжилт цагаан одоо бол мэд юм уу? Хүшэн минь сүнч мэдэх хэвээр. Мэдээд хар буур. Стайго гоё амжилтдаг ойрхон мэдчихсэн шүү дээ. Энэ нөгөө нэг насны ялгаа байгаад байгаа. Тэрэлжиг модон гүртэй байсан гэж мэдэхгүй шүү дээ. Би мэдэхгүй юм аахгүй юу? Би мэдэхгүй шүү дээ. Оо. Яа. Би дандаа эндээс тасарч очиход энэ зэрдэг байсан гэж. Гүр яаж вэ? Мэдэхгүй. Тасарч хараагаа сэтгэж шиг. Хүүшээ тасрыг таа гэж хэлсэн. Хүүшээ нэрэж сэржсэн бүх байгаа юм. Юу гэж үжид тээ. Тэгтээ нэг тийм хатгаан. Тасарч яах гэж ирүүл явах гэж хөтөө тээ. Очиж байгаа тас. Эсвэл гадлаад өгөрөө гэж. Галт фэшн юу гэж? Галт фэшн сая өвөл күртүүдээс одоо зум болж байгаа юм шиг арай нэг нэмгэн тэгээд нэг галт суртаа материалтай тийм аяллийн дээлүүд бас энэ жил хийнэ. Одоо хүн тасраад нөгөө нэг галан очдог. Тэгээд чадгаа юу гэдэг. Би тэгжсэн шүү. Галын наад юм хийж байгаа. Тий. Манай нөгөө JC яхнараа асарлт харах юм байсан байхгүй өвөл. Тэгэхэд чинь баг 2 сарын их юм байсан баха. Тэгээд нөгөө нэг манай тогооч тэнгис ах хүмүүс мэддэг. Ахгүй ахтай хүмүүстэй нэг галын дээр гээд сууж ингэж сууж байгаа. Тэгээд гадаа нь унтчихгүй юу гэсэн чинь нэгс ирсэн чинь шатчихсан гэсэн. Ховцон. Биш. Күртгтэй. Күртгэн ингэж шатчихсан гэсэн. Тэгэхээр нэг унтарч авах зовлоод гэсэн. Өглөө болсон чинь нэг хиншүү яруусан ингэж. Тэгэхээр ер нь бол галын дээр гээд ойрхон сууж байгаа хүмүүс ингэ гал төсвөртэй материал хэрэгтэй. Би танаас авдаг өвлийн дээр төсвөртэй. Тэсэргөө. Тэсэргөө шатчих. Тэр өвөл тэсгэртэй гэж. Тэр ихтэй аюу гоё дээ. 45 дугаар дангууны. Тэр их өвөл юмсгай амар зүгт гоё дээ. Тэр нөгөө галын бас нөгөө юу юм амар өсвөд штэ. Оч моч ингээд түлсэн байдаг штэ. Тэгээд юмнууд цоолцсон. Бөмбөрөөр дондох тийм материал хийх гэдэг байхгүй. Зүгээр. Нэвтрүүлэг цабайд юм. Энэ нэвтрүүлэг. Нэвтрүүлэг тэр чинь. Миний ярьж хэсэг болгох байдлаа. Яг яг. Яг хамт хэсэг байдаг юм шиг. Өөдөө үгүй өөртөө юм байна. Модон байшин дамдэрнэ гэдэг. Таны уушгинц. Ер нь тэгэл уушг гэлтгүй таны эрүүл мэндэд тустай гайл ойлгочих. Ер нь тэгэл ганцхан зоноо удирдал гэлтгүй дөрвөн удирлын цэвэр модон хаустай болох хэрэгтэй. Маш боломжийн үнээр богинохон хугацаанд та өөрийн гэсэн ийм сайхан модон хаустай болох боломж байна. Хос дүнц, хос чаргал хатхан байна. Хүүхдийн найрамдал цуснгийн Баянгол амралтанд яг одоо бүгд баригдаад дуусч байна.
За би энэ дэс олон юм яриад яах вэ? Та энэ утсаар лавлаарай. Сайн асуугаарай. Сайн лавлаарай. Хамгийн гол нь хямдралтай үед яар, яар, яар. За дуусах уу? За ингэ бисэндэр. За бисэндэр. Манай үнийг л юм дотоо байгаа шиг байгаадах юм. Үгүй үгүй. Аа. Ой, үгүй. Ой, ингэ шүү. Аа, үгүй. Аа, батте. Аа. Тав, тав батте гэж.